Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Бүх орчлон ертөнцид хандсан Бурхны айлдвар. 19-р бүлэг. Миний үгийг оршин тогтнолынхон үндэс болгон авч үзэх нь хүний үүрэг юм. Хүн миний үгийн хэсэг тус бүрд өөрийн хувийг бий болгох ёстой. Ингэхгүй бол сүйрлээ хайж, жигшил, зэвүүцэл дуудаж байгаа хэрэг. Хүн намайг мэддэггүй. Үүнээсээ болоод солилцоо хийх гэж амиа надад авчрахын оронд зүгээр л гардах хог навшоо миний өмнө үзүүлэхээр оролдож, үүгээрээ надад сэтгэл ханамж өгөхөөр хичээдэг. Гэхдээ би байгаа байдалд сэтгэл огт ханалгүй, хүнд шаардлага тавьсаар байдаг. Би хүний хувь нэмрийг хайрлаж, шаардлагыг нь үзэн яддаг. Бүх хүн шунлаар дүүрэн зүрх сэтгэлтэй. Хүний зүрх сэтгэл диаволд олзлогдсон мэт байдаг бөгөөд хинч үүнээс чөлөөлөгдөж, зүрх сэтгэлээ надад өргөн барих чадваргүй байдаг. Намайг үг хэлэх үед хүмүүс миний дуу хоолойг анхаарлаа төвлөрүүлэн сонсдог. Харин намайг үг хэлэхээ болоход өөрсдийн ажил хэргийг дахин эхлүүлж, миний үгийг ажил хэргийнх нь нэмэлт зүйл мэтээр үзэж, огт хайхархаа болдог. Би хүнд хизээж хайнга хандаж байгаагүй. Харин ч төвчээртэй, хүлээцтэй хандсаар ирсэн. Иймээс уучлалаас минь үүдэн хүмүүс бүгд өөрсдийгөө хит өндрөөр үнэлж, өөрийгөө танин мэдэж, өөрийгөө эргцүүлэх чадваргүй болсон. Тэд ердөө хүлээцтэй байдлыг минь далимдуулан намайг хуурдаг. Тэдний дундаас нэг нь ч намайг чин сэтгэлээсээ анхааран халамжилдаггүй. Нэг нь ч намайг зүрх сэтгэлийнх нь эрхэм зүйл хэмээн нандиндаггүй. Илүүчлэх цаг завтай үедээ л тэд надад хааш яаш анхаарал хандуулдаг. Хүнд зарцуулсан миний хичээл чармайлт хэдийнэ хэмжээшгүй их. Би урд өмнө нь байгаагүй ажлыг хүнд хийснээс гадна надад юу байгаа? Би юу болохоос хүн мэдлэг олж авч өөрчлөгдөх байх гэсэндэ би түүнд нэмэлт ачаа өгсөн юм. Би хүмүүсээс хэрэглэгч төдий бай гэж шаарддаггүй. Харин сатаанд ялагдал учруулах үйлдвэрлэгч бай гэж шаарддаг. Би хүнээс ямар нэг зүйлийг хий гэж шаардахгүй боловч миний хүнд тавих шаардлагад стандарт гэж бий. Учир нь миний хийдэг зүйлд зориг бий. Түүнчлэн миний үйлдэлд үндэслэл бий. Би хүний төсөөлдөгчлөн замбраагүй наргиж нааддаггүй. Эсвэл тэнгэр, газар болон бүх зүйлийг дур зоргоороо бүтээдэггүй. Миний ажлаас хүн ямар нэг зүйлийг харж, олж авч чаддаг байх ёстой. Тэрээр залуу халуунасаа өрн даран хийж, өөрийн амийг тоос шороо хамаагүй цуглуулдаг хувцас шиг авч үзэх ёсгүй. Харин ч өөрийгөө чанд хамгаалж, миний төлөө сатан руу эргэж буцахгүй байж, миний төлөө сатаны эсрэг дайралт хийдэг болох хүртлээр миний баялгаас авч эдлэх хэрэгтэй. Хүнээс миний шаарддаг зүйл ийм энгийн биш гэж юу? Зүүн зүгт бүдэгхэн сүмэлзэх гэрэл харагдаж эхлэх үед түүнээс болж орчлон ертөнц дээрх бүх хүн зүүн зүгдэх гэрэлд баг зэрэг анхаарал хандуулдаг. Хүн нойрон думхаа болоод зүүнний гэрлийн их сурвалжийг ажиглахаар явах боловч хүний хүч чадлын хязгаарын улмаас гэрэл гарч байгаа газрыг хинч харж чаддаггүй. Орчлон ертөнц дээрх бүхэн бүрэн гэрэл түлэгдэхэд хүн зүүд нойрноос сэрж миний өдөр өөрсөд дээр нь аажмаар ирж буйг дөнгөжл ухаарна. Гэрэл ирсэн учраас бүх хүн баярлан хөгжилддөг ба бүх нойрсгоо болж ухаанаа алдхаа болдог. Миний гэрлийн туяан дор бүх хүний ухаан, хараа цэлмэж, амьдрахын баяр баясгаланг
гэнэт мэдэрдэг. Манангийн халхавчин дор би хүний ертөнцийг хардаг. Амьтад бүгд амарч байдаг. Бүдэгхэн сүмэлзэх гэрэл гарснаас болж бүх зүйл шин амьдрал ойртож байгааг ухамсарладаг. Энэ шалтгааны улмаас амьтад ч бүгд үүрнээсээ мөлхөн гарч хоол хүнс хайдаг. Мэдээж ургамалч гэсэн ялгаагүй бөгөөд гэрлийн туяанд ногоон навчсан гэлтханан гэлэлцэж намайг газар дээр байх хугацаанд өөрсдийн хувийг надад зориулахаар хүлээдэг. Бүх хүн гэрлийг ирээсэ гэж хүсдэг атлаа. Халахлах юмгүй нүв нүцгэн учраас гэрэл ирэхээс бүгд айж муу муухайгаа далдлах юмгүй болохгүй хэмээн түгшдэг. Айсгүй гэрлээс болж хичнээн хүн балмагдж, гэрэл гарч ирснээс болж хичнээн хүн цочирдсан байдалтай байна вэ. Гэрлийг хараад хэдэн хүн энгүй харуулслаар дүүрч, бохир заваан байдлаа үзэн ядсан боловч гүйцэлдсэн баримт нэгэнтээ өөрчлөгдөшгүй болж зөвхөн ял тулахыг минь хүлээхээс өөр аргагүй байдаг үлээ. Харанхуйд зовлонгоор цэвэршүүлэгдсэн хичнээн хүн гэрлийг үзээд гүн гүнзгий утга учрыг нь гэнэт мэдэрч үүнээс хойш гэрлийг ингэртээ чанга тэврэн дахин алдахаас айдаг вэ. Хичнээн хүн гэрэл гэнт гарч ирснээс болж тогтворгүй болохын оронд зүгээр л гардах ажлаа хийж олон жил сохор явсан учраас гэрэл ирснийг анзаарахчгүй, үүнд баярлагчгүй байдаг билээ. Хүмүүсийн зүрх сэтгэлд би агуу дээдч биш, эгэл дордч биш байдаг. Хүмүүсийн хувьд миний оршдог эсэх нь ямар ч ялгаагүй бөгөөд намайг оршин байгаагүй ч хүний амьдрал илүү ганцаардмал болохгүй. Намайг оршин байсан ч илүү тааламжтай болохгүй мэт байдаг. Хүмүүс намайг нандинтгүй учраас тэдэнд миний өгч чадах таашаан эдлэх зүйл цөөхөн. Гэхдээ хүн надад өчүүхэн төдийл хайр хүндлэл өгмөгц. Би ч бас хүнд хандах хандлагадаа өөрчлөлт хийдэг. Иймээс хүн энэ хуулийг ухаарах үедээ л өөрсдийгөө надад зориулж гартаа барьж байгаа зүйлсийг минь хүсэх хувьтай болно. Намайг гэх хүний хайр гагцхүү өөрийнх нь сонирхлоор хязгаарлагдана гэж үү? Надад итгэх итгэл нь гагцхүү миний өгдөг зүйлээр хязгаарлагдана гэж үү? Гэрлийг минь харахгүй л бол хүн итгэлээрээ намайг үнэхээр хайрлаж чадахгүй юм гэж үү? Хүний эрч хүч үнэхээр өнөөдрийн нөхцөл байдлаар хязгаарлагддаг юм гэж үү? Намайг хайрлахын тулд хүнд эр зориг хэрэгтэй юм гэж үү? Миний оршин тогтнолоос үүдэн бүх зүйл оршин суугаа газартаа дуулууртай захирагддаг бөгөөд миний сахилгажуулалт байхгүй байхад ирээ цээргүй авиралдаггүй. Тиймээс улс хуурай газар дээрх улс үндэстнүүдийн хооронд хил хязгаар болж ус хуурай газруудын хооронд хүмүүсийг тусгаарлах хаалт болж агаар нь газар дэлхий дээрх орон зайд хүнээс хүн рүү урсдаг зүйл болдог. Үн л миний хүслийн шаардлагыг үнэхээр дуулууртай дагах чадваргүй. Ийм учраас бүх бүтээл дундаас хүн л дуулуургүй зүйлийн ангилалд ордог гэж би хэлдэг. Хүн хизээж надад үнэхээр захирагдж байгаагүй. Ийм учраас би хүнийг үргэлж чанд захиралт дор байлгасаар ирсэн. Хүний дунд миний алдар суу үнэхээр бүхий л орчлон даяар түгэх юм бол би бүх алдар суугаа хүнд харуулах болно. Хүн бузар булай байж миний алдар сууг харахад тохирохгүй учраас хэдэн мянган жилийн турш би хизээж ил харуулаагүй. Харин нуугдмал хിവэр үлдсэн юм. Ийм учраас миний алдар суу хүнд хизээж илчлэгдээгүй бөгөөд хүн
нүглийн гүн ангалд үргэлж живээтэй байсан билээ. Би хүний зөв, шудраг бус байдлыг уучлсан боловч хүмүүс өөрсдийгөө хамгаалахыг мэддэггүй. Харин ч өөрсдийгөө үргэлж нүгэлд өртөнхий байлгаж, өөрсдийг нь хохироох боломжийг нүгэлд олгодог. Энэ чинь хүнд өөрийгөө гих хүндлэл, хайр дутсан хэрэг бус уу? Хүмүүсийн дунд үнэхээр хайрлаж чаддаг хүн бий юу? Хүний үнэнч зан хэдэн лам жинтэй вэ? Хүний жинхэнэ байдал гихчид хуурмаг холц холилдоогүй гэж юу? Хүний үнэнч зан бүхэлдээ холион бантангаас бүрддэг бүсүү. Миний шаарддаг зүйл бол хүний хоёргүй хайр юм. Хүмүүс намайг мэддэггүй бөгөөд намайг мэдхээр ирж хайдагч жинхэнэ чин үнэнч сэтгэлээ надад өгдөггүй. Өгөхийг хүсэхгүй байгаа зүйлийг нь би хүмүүсээс хүчээр шаарддаггүй. Хүн надад үнэнч байдлаа өгвөл би огтхонч ирээлэлгүй хүлээн авна. Харин надад итгэхгүй мөн өөрийнхөө өчүүхэн хэсгийг ч надад өргөн барихаас татгалзах юм бол би инглээ гэж илүү их уцаарлахын оронд хүнийг зүгээр л өөр нэг аргаар шийдвэрлэж тохиромжтой хүрэх газрыг нь зохицуулна. Тэнгэрт аянга нүргэлэн хүмүүсийг нэргэн унгана. Өндөр улс нуран унахдаа тэднийг булчлана. Зэрлэг араатнууд өлссөндөө тэднийг залгина. Далай тэнгис давлгаалах үедээ толгой дээгүүр нь нүмерэн авна. Хүмүүс хоорондоо хөнөөн тэмцэлдэх үедээ өөрсдөөс нь урган гардаг гамшигаас болж бүгд сүйрлээ ирнэ. Хаанчлал хүмүүсийн дунд өргөжиж, хүмүүсийн дунд бүрлдэж, хүмүүсийн дунд өндийн босож байна. Миний хаанчлалыг устгаж чадах ямар ч хүн байхгүй. Өнөөдрийн хаанчлалд байгаа ардуудаас хэн ч хүмүүсийн дундах нэг гишүүн биш вэ? Та нараас хэн ч хүний нөхцөл байдлын гадна оршдог вэ? Миний шинэ эхлэгцийг олон түмэнд зарлагдах үед хүмүүс хариуд нь яах вэ? Хүний ертөнцийн байдлыг та нар нүдэрээ харсан. Та нар энэ дэлхийн ертөнцид үрд амьдрах найдлага өөрлөлтгүй биз дээ. Би одоо өөрийнхөө ардуудын дунд алхаж, дунд нь амьдарч байна. Өнөөдөр намайг жинхнээсээ хайрладаг хүмүүс ерөөлтэйе. Надад захирагддаг хүмүүс ерөөлтэйе. Тэд миний хаанчлалд үлдэх нь лавтай. Намайг мэддэг хүмүүс ерөөлтэйе. Тэд миний хаанчлалд эрх мэдэл эзэмших нь лавтай. Намайг ирж хайдаг хүмүүс ерөөлтэйе. Тэд сатааны хүлээсээс зүхтэж надаас ерөөл идэх нь дамжиггүй. Өөрсдийгөө хайж чаддаг хүмүүс ерөөлтэйе. Тэд гарцаагүй миний эзэмшилд орж миний хаанчлалын баялагийг өвлөнө. Миний төлөө ийш тийш гүйдэг хүмүүсийг би санаж, миний төлөө зарлагддаг хүмүүсийг баяртайгаар хүлээн авна. Мөн надад дахил өргөдөг хүмүүст би таашаан эдлэх зүйл өгнө. Миний үгийг таашаан эдэлдэг хүмүүсийг би ерөөнө. Тэд миний хаанчлалын гол нурууг тулах баган байх нь гарцаагүй. Тэд миний гэрт хосгүй их баялагтай байх нь лавтай. Хэнч тэдэнтэй энэ зэрэгцэж чадахгүй. Өөрсдөд чинь өгсөн ерөөлийг та нар ер нь хүлээн авсан уу? Та нарт өгсөн амлалтыг ер нь ирж хайсан уу? Та нар миний гэрлийн өдөрдмж дор харанхуйн хүчний дараллаас гарцаагүй ангижирч, харанхуйн дунд өөрсдийг чинь замчлах гэрлийг алдахгүй лавтай. Та нар бүх бүтээлийн эзэн байх нь лавтай. Та нар сатааны өмнө ялагч байх нь гарцаагүй.
Агуул ан лууны хаанчлал нуран унахад та нар миний ялалтанд гэрчлэл хийхээр үе олон хүн дунд зогсох нь гарцаагүй. Синемийн нутагт та нар бат тууштай зогсох нь маргаангүй. Дуулсан зовлонгоороо дамжуулан та нар миний ёроолыг өвлөж бүхий л орчлон ертөнц даяар миний алдрыг цацруулах нь дамжиггүй.